байгаагийн шалтгааныг улс төрчид тогтолцооны гажуудлаас үүдэлтэй гэж тайлбарлаж байна. Харин хүний эрх хамгаалагчид төсөв мөнгөний асуудлаас үүдэлтэй гэж тайлбарллаа. Үндсүүлээр төрийн эрх барих дэд байгууллага нь улсын хурлд байхаар зохицуулсан нь ард түмэн төрийн эрх барих эрхийг хязгаарлсан тогтолцоо болсон гэж ерөнхийлөгч асан энэ хоёр хэлж байна. Ардчлал бэхжихэд хугацаа хэрэгтэй байсан учраас энэ мэд дутагдлыг анх олж хаггүй гэж тэрээр хэллээ. 1992 оны үндсэн хуулиа одоо хүний эрхний эрхийг хаах үрээнд ард түмний оролцоо эрхийг нэмж тусах ёстой гэлээ. Энэ бүрийн эрхийн цорын ганц их сурвалж ард түмэн мөнгө гэж ард түмнээс айдаг ийм тогтолцоо байгаа байхгүй. Үндсэн хуулийнхын тогтолцоо тэр тогтоосон систем өөрө зүг учраас хулгайч гарч ирсэн чинь эрх мэдлийн хэтрүүлэн хэрэгжүүлж чадахгүй, хэрэгжүүлж чадахгүй, хулгайч гарсан чинь хулгай хийж чадахгүй системтэй байхгүй. Манайд зүгээр юусо баг тэр систем өөрө доголдолтой учраас бол хулгай хий гэж байгаа юм шиг ийм систем байгаа байхгүй. Хүний эрхийн үндэсний комиссаас бол хүний эрхийг хангахад шаарлалтад төсөвийг шийдвэрлэх шаарлалтад байгаа тухай хэлж байна. Мөн төрийн ардын албан агчид хүний эрхийг зөрчсөн гомдол ихэрдэг учраас анхаарч ажиллах шаардлагатай гэлээ. Энэ хүний эрхийн зөрчлийг арилгахад шаардлагатай төсөв хөрөнгийг бол зарцуулдаг байх хэрэгтэй байдаг. Аа одоо юу гэдгийг мэдээж хэрэг эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа энэ үед бол нөгөө хүнслэгийн хайраар хүлээж чинь асуудал байна. Аа тэгтээ хүний наад захын эрх хэрэгцээ тий эрх чөлөөг бол хязгаарлахгүй байхад бол бид нэр зөрчихгүй байхад бол хөрөнгө мөнгө зархал өстой. Хүүхдийн эрхийн асуудал дээр жишээ нь бас л дахиад нэг хүүхд хамгааллын асуудал дээр бүр нэг салбарын наривчлаад хүүхдийн эрхтэр хамгийн түрүүнд ажилладаг нийгмийн ажилтнуудын тогтолцоог яах вэ гэдэг ч юм ингээд надаа дандаа юм салбар салбараар наривчласан тогтолцооны асуудлыг гэдэг ерөн цаашаад бас хөндөх хэрэгцээ шаардлага байна гэж бол харж байна. Хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа төрийн бас байгууллагуудын зүгээс эрх баригчдад шүүмжлэлтэй хандаж байгаагаа илэрхийллээ. 20-р 400